одоо хоёлаа жижиг компаниудын захирлууд ямар чиглэлээр хөгж чадвал хэрэгцээтэй байна. Та одоо хэрэгцээг мэдчихэж яг энэ чиглэлээр хөгж хэрэгтэй байх шиг байна. Дараагийнх нь дунд шат, дараагийнх нь том. Тэгэхээр хоёлаа нэлээд жижиг буюу нэг 10 хүрэхгүй ажилтнтай захирлуудад ямар чиглэлийн хөгж хэрэгтэй энэ тал дээр хэлээ. Ер нь яг захирлуудыг хамгийн энгийн одоо юу гэдгийг хүнд ойлгомжтой хэлээр хэлвэл жижиг компаниг бол эзэн нь уу захирал нь авч явдаг. Дунд зэргийн компаниг бол менежмент нь авч явдаг гэж ярьдаг. Одоо менежментийн баг нь. Их том компаниг бол соёл нь авч явдаг. Тэгэхээр жижиг компани захирлын хувьд бол хамгийн түрүүн энэ бол одоо зүйрлж хэлбэл гараанаас хөдөлж байгаа шүү дээ. Тийм учраас жишээл 10 хүнтэй компанид бол тэр захирлын өөрийнх нь одоо цаг ашиглалт, сахилга бат одоо ажлаа төлөвлөлт, алсын хараа гэдэг нь компаниг шууд нөлөөлж идэг. Тийм учраас жижиг компанийн хувьд бол хувь хүний хөгжлийн асуудал их хурц тавигддаг. Хоёрдугаарх нь бол одоо баг бүрдүүлэх харилцааны соёл. Бие биенээ ойлголцох. Энэ дээр илүү формал техник төрлөрийн одоо төвөгтэй систем ашиглах биш. Энэ бол хувь хүний харилцааны түвшинд явагдаж идэг учраас хувь хүний чанар бол их чухал, шин чадвар, одоо бүтээмж. Тэгээ дунд компани болоод эхлэхлээр нэг хүн бол 10-аас дээш хүнийг удирдахад маш хэцүү. Тэгэл 10-аас дээш компанид бол удирдлагын команд хэрэгтэй, удирдлагын бүтэц хэрэгтэй, удирдлагын өөрийн зохион байгуулалт систем хэрэгтэй. Энэ үед бол нөгөө тус бүрдээ менежментээ яаж явуулах вэ, маркетингээ яаж явуулах вэ, санхүүгээ яаж явуулах вэ, юу товчоор хэлбэл энгийн үгээр хэлбэл компани яаж одоо монгол хэлээр хэлбэл машин болгож хувирах вэ, яаж систем болгож хувирах вэ гэдэг асуудал байна. Тэгээ эндээс үндэслээд тухайн компани бол хөгжлийн үе шатаас хамаарат зарим компани бол маркетинг сайн байж болно, төрөлөө хөгжиж гисэн, зарим компани менежмент нь сайн байж болно. Тийм учраас дунд компани бол энэ дутж байгаа зүйлүүдэд нөхөхөд өөрчлөгдөн хуурахад нь маш их тийм тусалцаа хэрэгтэй байдаг. Энийг бүтнээр нь харж чаддаг байшингаар зөөрлөл архитекторын нүд хэрэгтэй байхгүй. Тэгэхээр дунд компанид бол компанийг бүтээн байгуулах одоо тасралтгүй өсөлтийг хангах тэр системийг байгуулах хэрэгтэй. Тийм учраас дунд компани захиралт илүү тийм зорилт. За том компани зорилт бол одоо юу гэж хэлэх юм урт хугацаанд тэр компани уламжлал, үнэт зүйл, соёл. Жишээлбэл олон зуун компани ажилтныг юу нэгтгэх хөгвөл тэр соёл нь нэгтгэн. Одоо тэр компани уламжилж ирсэн зарчмууд, үнэт зүйл. Тэгээ хэрэглэгчтэйгээ харьцдаг одоо брэнд. Ийм маш олон зүйл хамаарна шүү дээ. Тэгэхээр том компанийн хувьд бол илүү одоо өргөн хүрээнд, улс орны хэмжээнд одоо юу гэдгийг Монгол улсын жишээл Монголын жишээн дээр хэрвэл Монголын эдийн засаг, нийгэм, нийт хэрэглэгч зах зээл дээр ямар компани харагдах хэвтэй юм, имиж нь ямар байх хэвтэй юм. Тэгээд үүнийгээ дагаад захирлууд нь бол одоо юу гэж хэлэх юм, тэрийг яаж илэрхийлэх хэвтэй юм. Гэх мэтлэн илүү яг үнэхээр зөөлж хэлбэл одоо том соёлын асуудал яригддаг. За үүн дотроос хамгийн чухал том компани асуудал бол үнэхээр төвшин өөр, дараагийн одоо маш том техникийн асуудал гарч ирдэг. Нөгөө олон улсын тавцанд яаж өрсөлдөх вэ? Яаж ажиллах вэ? Том компани нэг том аюул бол нэг буруу явчвал том машинтай адилхан бас их өндөр эрсдэлтэй шүү дээ. Одоо зөөлж хэлбэл том дайсантай гэсэн үг шүү дээ. Том аюултай. Нөгөө хүмүүс ярьдаг шүү дээ. Том хүүхэд том проблемтай, жижиг хүүхэд жижиг проблемтай гэж. Тэгэхээр том компани захирал бол том проблемыг бол нөгөө энгийн эрүүл ухаанаар биш, төрөл бүрийн экспертүүд, шинжилгээ ухааны аргаар маш том судалгаануудаар шийдэх хэрэгтэй болдог. Тэгэхээр том компани захирлын хувьд бол жишээлбэл судалгаанд бол маш их анхаарах хэрэгтэй болно. Эрдэмийн ажил, төрөл бүрийн технологи зохион бүтээх, шинэ бүтээгдэхүүн гаргах тэргээд асуудлууд нь бас маш нарийн төрөлждөг. Тийм учраас том компани бол бас нэг том компанид анхаарах зүйл бол хөрөнгө оруулагчийн асуудал байна шүү дээ. Том компани бол дандаа том мөнгө хөрөнгө оруулагчийн тухай яриа. Жижиг компани бол гол төлөв өөрийн хөрөнгөний тухай яриа тий. Гэх мэтлэн онцлог янз бүр байна.